Одоо бол 90 оноо бол бүгдээрээ цадсан муур шиг айтайхан костюмтай өсгөцгээ зассан ногоон цагаанаар будаад айтайхан болчлоо шүү дээ. Одоо ганцхан улс төрөл айтайхан болчтой манад. Хэрэлдээл хутлаа ярина, долгоно, бялдуучлан, цусардан, дарга гарахаараа нэрээ мартчихна. Энэ амьдрал бол одоо иргэд бол тийм биш болсон байна. Би сая энэ аймагуд дээр яваад ирэхэд бүх аймагд бол Wi-Fi, интернет, 3G бүгдээрээ орчихсон. Бүх хэрэгэд яг болж байгаа мэдээллийг тухайн цаг үед нь хүлээж авч үздэг болчихжээ. Шинэ нэрэн үе, шинэ үеийнхэн гараад ирсэн байна. Улс төрчид нь хоцорсон. Нөгөө л иргэдээ тэнийг мангуу ярваг ойлгосон хэвээрээ л байна. Зарим нэгэн би гişүүдийг хэлмээр байгаа. Энэ Арцсан намаас, Жардын намаас одоо нэг жоохон мөнгө хөрөнгөтэй болсон зүгээр мөрөөрөө яваад хөрөнгө иддэг юм уу, асгадаг юм уу, ханд өргөдөг юм уу тэгээ яваачтэй. Тэгэл энд гутгаал, энэ дотор хэрүүлгээд, энэ дотор байгаал, ордон дотор нэг байгаа сүртэй байхгүй шүү дээ. Нэг жигэртэй хар зээл ууж байгаа үз, нэг ганц сая төгрөг авч байгаа үз одоо тэгээд тэрний төлөө үхэх гээд их. Их хурлын гишүүдийн дэтгэмж элдв юмыг бүр өшөө баг болох хэрэгтэй. Тэгэх юм бол энэ л гүйж орж ирэхгүй. Энэ дотор нэг л их өвлийн үгээ аав шуудаад мөнгө тарааж өгж байгаа юм шиг ойлгол ийшээ уралдаад их. За дээр нь их хурлын гишүүн сайдын албан тушаал гашгаа болчихсон бол мөнх удаа албан тушаал авахаа болчихсон бол их хурл дэвшгүн олдохоо болчихно. Тэрийг бол аюу амархан шийднэ. Нэр шүү. За тэгээд манай өнөөдөр төрд нэг аимшигын үзэгдэл болж байна л да. Энэ юу гэхээр ерөөсөө залуучуудын тулд нийтээр ажилгүйдэл газар авч байна. Мэргэжил байхгүй, боловсрал байхгүй, хулхны хэдэн дипломтой. Одоо яана залуу халаа харанхуй байна. Би сая энэ баруун аймагуд дээр яваад ирэхэд тэнд нэг л юм харлаа. Тэр чигээрээ ажилгүй. Засаг дарга нар нэг наадам хийсэн, найр хийсэн, нэг сайхан торгон дээл нэг том чулуу үртэлсэн нөхдүүд л тэргээр явж байна да. Өөр болж байгаа юм алга. За тэгээд бүх барилт нь бөөн булхаа, морь уралд нь бөөн луур. Тэрийгээ тэгээд уралдаан тэмцэн гэж нэрлэлчээ нөгөөд бол чинь. Тэгээ миний морь төрүүлсэн гэж худлаа яриад ингээд айгүй хэцүү, маш хэцүү. Тэгэхээр одоо энэ юмнаас салахын тулд энэ ардын ном гэдэг нэг урагшгүй хэд юм байна. Ерөөсөө улс төрийн тэмцэлд хийдэггүй. Эдгээр бүрийн ирэхгүй ажиллагаа шүү дээ. Ганц мөн гүн долоо хогийн шар нэг юм лоозон барьчаад ганцаараа тэмцэж болоод суугаалсан биз дээ. Ардын намын хичнээн хүн сууж байгаа. Бүгдээрээ сонгуулийн үйл хэлцнэ, сонгуулийн хэлтэд шудраг болно гэд лоозон барьж суултаа. Яагаад чадахгүй айгаад байна уу? Авилгал авчихсан. Юу нь болохгүй байгаа. Энэ бол тэгээд Арцсан намаас айгаад байгаа өөрсдөө хулган зан шиг би хэмжээг нь